Univision-тэй холбоотой зааврыг Univision-ы хөтөж help.univision цэгийн-ээс аваарай. Univision-ы хэрэглэгч та интернетийн хурдаа шалгамаар байна уу? Хурд шалгах зааврыг харахдаа Univision-ы хөтөж help.univision цэгийн рүү нэвтрэнэ. Айлтын цонхонд интернет хурд шалгах гэж бичнэ. Гарч ирсэн илэрчснээс интернет хурдаа хэрхэн шалгах вэ цонхыг сонгоно. Ингээд танд зурган заавар харагдах болно. Та speedtest.net вебсайт руу орон интернет хурдаа шалгах боломжтой. Хурдаа шалгахдаа ноутбук эсвэл суурин компьютерийн сүлжээний кабель буюу лангийн утсаар холбогдож хэмжүүл илүү бодит хурдыг заадаг. Хэрэв боломжгүй бол Wi-Fi-д зөвхөн нэг төхөөрөмж холбогдсон үедээ хэмжээрэй. Нэгдүгээрт веб хөтөч ашиглан speedtest.net вебсайт руу нэвтрэнэ. Chain server хэсгээс Улаанбаатар Univision гэсэн сонголтыг сонгоно. Ингээд говь төвчлүүд дарснаар таны интернетийн хурд харагдах болно. Хэрэв Wi-Fi ашиглан шалгасан бол нэгэн зэрэг ашиглаж буй ухаалаг төхөөрөмжийн тоо, интернет цацаж буй төхөөрөмжийн байршил, ашиглаж буй ухаалаг төхөөрөмжийн загвар зэргээс хамаарч бодит хурдыг заахгүй гэдгийг анхаараарай. Мөн хэрэглэгчдийн дунд нэгэн ташаа ойлголт байдаг. Энэ нь интернет хурд шалгахад гарч ирдэг Mbps тэмдэглэг нь байт бус битийг хэмждэг нэгж бөгөөд хооронд нь андуурах тохиолдол гардаг. Жижиг бие үсэг нь бит, том бие үсэг нь байтын тэмдэглэгээ бөгөөд 8 бит нь 1 байт болно. Хэрэв таны интернетийн хурд 3 Mbps бол секундэд 384 килобайт татаж болно гэсэн үг юм. Univision-тэй холбоотой зааврыг Univision-ы хөтөж help.univision цэгийн-ээс аваарай.